Эрхэмүүлэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын медиа агентлаг парламентын хэлцүүлэг нэвтрүүлгээ эхэлж байна. За энэ удаагийн нэвтрүүлгийг олон нийтийн телевизийн 600 студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. За нэвтрүүлгээр иргэний эрүүл мэндийн даатгалын хууль эрх зүйн орчныг цаашид шинчлэх ямар боломж нөхцөл байна? За ер нь хуулийн өөрчлөлтийг шинчиллийг хийхдээ ямар зарчим баримтлах хэрэгтэй вэ гэдэг тухайн асуудлыг хөндөж байгаа. За парламентийн зарим гишүүдийн хувьд бол иргэний эрүүл мэндийн даатгалын хуулийг шинчлэхээр холбогдох бас хуулийн төслүүдийг өргөн барьсан байгаа. За тухайн төслүүдийг нэгтгэсэн одоо хувилбараар цаашдаа одоо хилцүүлгийн шатанд авч үзэхээр улсын хурлын бас холбогдох ажлын хэсэг байгуулагдсан гишүүд одоо боловсруулах ажлаа үргэлжлүүлж байна. За ер нь бол одоо эрх зүйн шинжилгээ хийхдээ цаашдаа иргэний эрүүл мэндийн даатгалаас иргэдэд аль болохоор одоо чанартай хүртээмжтэй үйлчилгээг яаж хөрөх үү гэдэгт төрийн бодлогыг чиглүүлэх оновчтой зохицуултуудыг хийх ёстой гэдэг үүднээс гишүүд хандаж байгаа. За бас нийгмийн зарим төлөөллийн хувьд ч аль болохоор иргэд одоо эрүүл мэндийн даатгалын санд төлсөн одоо шимтгэлийнхээ хэмжээгээр иргэд үр ашигтай бас үйлчилгээг авдаг байх ёстой. Ер нь бол тогтвортой үр ашигтай эрүүл мэндийн даатгалын сан бүрддэг байх ёстой гэдэг үүднээс бас хандаж байр сууриа илэрхийлж байгаа. Ингээд парламентийн хэлцүүлэг нэвтрүүлэг одоо тухайн хууль эрх зүйн хүрээнд одоо өөрчлөхөөр яригдж байгаа зарим асуудлыг хөндөх болно. Парламентийн хэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. Хин чадалтай, хин мэдлэгтэй, хин одоо тэр даатгуулагч өөрчлөгч үнэлгэж чадсан тэр эмчийн хөдөлмөр үнэлгэдэж эхэлнэ, тэр сувлэгчийн хөдөлмөр үнэлгэдэж эхэлнэ. Нийт одоо шимтгэлийн орлогын бараг 80 гаруй хувийг энэ ажлагчдын төлж байгаа шимтгэлээр бүрдүүлж байгаа. А эргээд гарч байгаа зардлын хувьд бол ерөөсөө 10 гаруй хувийг бол энэ ажлагчд одоо эрүүл мэндийн даатгалын сангийн үйлчлэгийг авдаг. Эрүүл мэндийн даатгал гэдэг бол зүгээр одоо хувь хүний болон төрөөс гаргасан мөнгийг эмнэлгийн тусламж үйлчлэгээ болгож хувиргадаг тогтолцоо. Өөрөөр хэлэх юм бол мөнгийг одоо хүнд бэлнээр нөхчгөөд тэгэл тооцоо хийж явж яадаг одоо тэтгэврийн даатгалын тогтолцоо биш шүү дээ. Тэр төр хариуцдаг болон өөрсдөө төлдөг энэ хоёр ялгааг бол ерөөсөн бараг байхгүй болгох хэрэгтэй юм дөө. Анхны тусламж үүшгээ даатгалд байхад нийт хүн иргэдийн иргэний эрүүлэмдийн даатгалд хамрагдах хамралт бол 90% бас өсөж исэн. А гарч чаар нь буурч байгаа байхгүй юу? Өвхийн эмнэлгүүдийг эрүүлэмдийн даатгалын системд шилжүүлээд хүн амын насны 5 бүлгээр эрүүлэмдийн урьдчилан сэргийлэх үйлчилгээгээ календарьчлан төлөвлөгөөгөр хийгээ явчих юм бол цаашдаа өвчлөл маань буураад хүлээгдэл чирэгдэл маань буураад мөн иргэд маань өөрсдөө эрүүл мэндийн боловсролыг сайн эзэмших юм болов уу гэж бодогдтыг. За парламентийн хэлцүүлэг нэвтрүүлэг студид үргэлжлүүлж байна. За ингээд энэ удаагийн нэвтрүүлэгт оролцсон төлөөллөө танилцуулъя. За манай энэ удаагийн нэвтрүүлэгт улсын хурлын гишүүн, хүн амын хөгжил, нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ оролцож байна. За мөн эрүүл мэндийн даатгалын хуулийн төслийг одоо шинчилэн найруулах төслийг боловсруулах улсын хурлын ажлын хэсгийн ахлагчаар ажиллаж байгаа улсын хурлын гишүүн Одон Туяа. За мөн ажлын хэсгийн гишүүн улсын хурлын гишүүн Инг Хамгаалнаар оролцож байна. За мөн одоо зарим яамд ажил олгогчдын байгууллага иргэний нийгмийн төлөөллөд оролцож байгаа. За тухайлбал эрүүл мэндийн яамны бодлого төлөвлөлтийн газрын дарга Цолмон Гэрэл, за ажил олгогчд эзэдийн нэгдсэн холбооны гүйцэтгэх захирал Ганбаатар, за хувийн хвшлийн одоо эрүүл мэндийн байгууллагуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч Мэндсайхан, за мөн улсын 3 дугаар төвийн стратеги төлөвлөлт хариуцсан орлогч дарга Баярцэг, за мөн эрүүл мэндийн нийгмийн даатгалын шинжил төслийн багийн ахлагч Төмөр Тогоноор оролцож байна. За ингээд хуулийн төслийг санаачлагчд болон бас улсын хурлын засгийн газрын одоо төлөөлөлд эхлээд хамдий. За ер нь бол энэ удаа эрүүл мэндийн даатгалын хуулийн одоо шинчиллийг хийхдээ хамгийн гол нь иргэдэд цаашдаа яаж чанартай хүртээмжтэй үйлчилгээг бүргэх бодит боломжийг бүрдүүлэхэд ямар тодорхой зохицуултыг хийх ёстой гэдэг үүднээс хандж байна. Өнөөдрийн одоо болохгүй байгаа гэдэг юм уу, шүмжлэгдээд байгаа бэрхшээлтэй байгаа асуудлууд гол нь эрх зүйн талын зохицуулт боловсруунгуу бас байдалтай илүү холбоотой байна гэсэн үг. За ингээд эрдэнэ сайн. За өнөө юм уу нэг телевиз үзэгчдээ өнөөдрийн мэндийг төвшөөлье. За иргэний эрүүл мэндийн даатгалын хуулийн хэрэгжилт, за иргэний одоо эрүүл мэндийн даатгалын үйл ажиллагаатай холбоотой манай даатгуулагч иргэдээс ирдэг санал гомдол бол үнэхээр одоо энэ нийт санал гомдлын баг дийлэнхийг эзэлдэг. Тэгээ өнөөдөр яг үнэхээр ингээд эмнэлгийн үйлчлэг үзүүлж байгаа байгууллага тэр одоо газруудаар яваад ингээд шалгаад үзэхэд бол үнэхээр яг даатгуулагчдын гаргаж байгаа гомдол бол ерөөсө 100% үнэлттэй харагддаг л да. Тэгэхээр энд чухам бид нар юуг анхаарах хэрэгтэй юм бэ гэдэг. Тэгээ бид нар олон янзын одоо судалгаа дүгнэлтүүд хийж үзсэн. За эмнэлгийн удирдлагуудыг солиод, менежментийн өөрчлөлт,
эмнэлгийн тоног хөрөмжийг сайжруулах ч гэдэг юм уу тийм ээ. Янз бүрээр ингээд үүссэн маш олон засгийн газар солигдлоо, олон одоо эрүүл мэндийн сайтар солигдлоо, тэгээд олон эмнэлгийн даргаларыг янз бүрээр нь сольж үзлээ. Зарим эмнэлгүүд дээр бас одоо шинжилэл төсөл хэрэгжүүлж үзлээ ингээд. Тэгээд яагаад энэ эмчилгээ хөшлөлийн чанар сайжрахгүй, яагаад даатгуулагчдын тэр сэтгэл ханамжийн баталгаа бий болохгүй байна вэ гэдэг ингээд судлаад ингээд хараад байхад бол ерөөсөө л энэ өөрөө нэгдүгээр менежментийн хувьд бодол нь буруу явж байна. Маа нөгөө талдаа өнөөдөр эрүүл мэндийн даатгалын тогтолцоо нь өөрөө буруу байгаа маа, тийм ээ, тогтолцоо нь буруу байгаа. Аа тэгээд эцсийн зур яг энд нь дүгнээд бацаад хэлэхэд ерөөсөө зах зээлийн зарчимд нийцсэн тэр өрсөлдөөн гэдэг юм бол энэ манай эрүүл мэндийн салбарт таалаг байна, тийм ээ. Тэгэхээр тэнд 1000 хүчээр хүний солиод холиод нэг эмчиг нөгөө эмчээр солиод ч юм уу, за энэ мундаг доктор ингээд ачаал тавьдаг, яг л нөгөө бах байдаг гэдэг тийм. Одоо манай одоо мэдээлэл өсөө сууч нь 7-10 эмнэлэг дээр 7-10 докторыг солиод тавьсан дөө. Тэгээд тэнд нэг өөрчлөлт бол гараагүй. Тухайл бол одоо энэ тогтолцооны гэдэг юм уу, менежментийн бусад талын өөрчлөлт хийх хамгийн оновчтой зөв хувилбар гарцыг жишээлбэл хуулийн төсөл дээр ямар агуулгаар илүү тусгасан гэсэн үг. Тэгэхээр яг энэ хуулийг санаачлахтаа би анх энэ нөхтэй хамт яриад энэ хуулийг санаачлах болсон гол шалтгаан юу гэхээр ерөөсөө л энэ иргэний эрүүл мэндийн даатгалын тогтолцоог өөрөө шинжилье. А тэгээд энэ эрүүл мэндийн даатгалын тогтолцоогоор дамжуулаад энэ эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн менежментийг босгонгүй болохгүй бол одоогийн төсвийн санхүүжилтийн хэлбэрээр ингэж явах юм бол жишээ нь өнөөдөр урчлагаа 70% нь өгчдөг. Тэнд одоо Эрдэнэ одон туяа манай Мэнд сайхан эмчиж байдаг манай Ганбатар гэдэгч айлных нь мөнгө тэнд очиж байгаа хинч мэддэггүй. Тэгвэл төсвийн санхүүжилт хэлбэрээр очиж байгаа юм чинь. Бараг даатгуулагчдын мөнгийг аваад тэрүүгээр одоо тодорхой үйл ажиллагаа санхүүжүүлж байгаа гэдгээ ч ойлгодгүй. Тэгээ гүйцэтгэлээр 30% нь авдаг. Гүйцэтгэл авах болохоор харин гинтх нэр эн чинь даатгуулагч байдаг билүү, гинт сандаг. Тэгээ болсон болоогүй баахан стор бичдэг. Баахан гүйцэтгэл бичээд нөгөө үлдсэн 30% авчдаг. Ийм тогтолцоо байгаа тохиолдолд өнөөдөр бол эмнэлгийн энэ эмчилгээ хүчлийн чанарыг сайжруулах, даатгуулагчдыг тосч үйлчилдэг, даатгуулагчдыг одоо тийм ээ хүндэлдэг, тэднэрт сэтгэл ханамжийн баталгаа бий болох үйлчлэг үзүүлэх тийм орчин бол бүрдэхгүй л дээ. Тэгэхээр өнөөдөр энэ хуулийн гол үзэл баримт юунд байгаа гэхээр даатгуулагчийг хаан дөрөмжилсэн, тийм ээ, даатгуулагчаас бүх зүйл нь хамааралтай, даатгуулагчийн одоо авч байгаа эмчилгээ хүчлийн тэр төлбөр, а даатгуулагчин авах эмчилгээ хүчний орчныг бүрдүүлэх үүргийг эрүүл мэндийн даатгалын байгууллаг гүйцэтгэдэг. А нэг бол нэг худалдаа авалтын тогтолцоон шилжүүлээд төрөөс болон одоо босол бүх одоо ямар хэлбэрээр ирдэг тэр бүх санхүүжилтийг зөвхөн эрүүл мэндийн даатгал дээр төлрүүлээд эрүүл мэндийн даатгал нь өөрөө даатгуулагчийн одоо авсан эмчилгээ хүчний төлбөрийг хяналттайгаар гүйцэтгэдэг ийм л тогтолцоо бий болох гэж энэ хуулийг санаачилсан. А энэ хууль хэрэв батлагдах юм бол өнөөдөр энэ хуульд 2-3 өөрчлөлт орно. Нэгдүгээр даатгуулагч өөрөө эмчилгээ хүчлэгээ сонгодог хэрэгтэй болно. Хоёрдугаар даатгуулагч өөрөө эмчилгээ хүчлэгийнхээ одоо тэр төлбөрийг гүйцэтгэлээр санхүүжүүлдэг хэрэгтэй болно. Гуравдугаарт эрүүл мэндийн даатгалын байгууллага даатгуулагчин дээр одоо зөвшөөрсөн гүйцэтгэлийг үнэлгээ мониторингийн байгууллагын одоо үнэлгээгээр гүйцэтгэлийг хийдэг болно. Ингээд ирэх юм бол дуртайч дургүйч даатгуулагчийг эмнэлэг болон эмнэлгийн хүчлэг үзүүлдэг байгууллагууд тосч үйлчлэх болно. Угтаж үйлчлэх болно. Тэр даатгуулагчийн өмнө очиод өөрийгөө тайлбарладаг, эмнэлгээ тайлбарладаг болно, тийм ээ. Даатгуулагчаа булаацалдаг болно. Нэг талдаа. А нөгөө талдаа өрсөлдөх чадвараа хадгалахын тулд эрүүл мэндийн байгууллагууд яах вэ гэхээр аль чадaltaа эмч сувилагч нараа барьж үлдэх тэр одоо юу гэдэг нийгмийн асуудал, цалин мөнгө гэдэг бүх юм нэмдэг, хангадаг. Яг л одоо зах зээлийн харилцааруу шилжин гэсэн үг. А тэрнээс хойш өнөөдөр яг одоо хуучин социалист нийгмийн тогтолцоогоор ингэж яваад байгаа юм бол бид нар хичнээн 10 даргаыг солиоч нэмэргүй. А дарга нарт бол ямар ч эрх мэдэл байхгүй шүү дээ. Өөрхи яах юм? Тэр нөгөө өгч байгаа нэгэн цаасны хүрээнд л ажиллана. Тэгээд сайн амч нар яах юм? Өнөөдөр одоо үдээс өмнө номерын 3-4-ийн өвчтөн үдсэн болоод үдээс хойш хувийн эмнэлэг рүү авчиж байгаа шүү. Тэр чинь сайн амч 500 мянган төгрөгийн цалин авна, муу амч 500 мянган төгрөгийн цалин авна. Сүлжээний цалинд байгаа хүн яаж тэр хүнээс юм гарах юм те. Тэгэхээр энэ хуулийн төсөл яг энэ агуулга одоо магадгүй даатгуулагчийг иргэний одоо хамааралтайгаар энэ цааштай үйлчилгээ, тусламж үйлчилгээ, эрүүл мэндийн даатгалын сангийн үйлчилгээ явах энэ зарчим дээр бол ажлын эсгийн гишүүд бол байр суурь нэг байна гэсэн үг.
Тэгэхээр яг бас хууль санаачлагтаас нэлээд шөмжлүүлж байгаа л да би их удаан байна гэх. Тэгэхээр энэ өөрөө хууль нь одоо маш хариуцлагатай эрүүл мэндийн салбарын одоо шинжил амжилттай болох уугүй юу гэдэг нь энэ хуулийн одоо эцсийн үр дүнгээс хамаархан. Тийм учраас сүүлийн жилүүдэд эрүүл мэндийн салбарын шинжил бол дөрвөн үндсэн чиглэлээр хийгдэж байгаа. Нэг нь одоо хууль эрх зүйн шинжилэл, хөрөнгө оруулалтын шинжилэл, за хүний нөөцийн шинжилэл, санхүүгийн шинжилэл. Тэгэхээр энэ дөрвөн шинжилэл амжилттай хийгдэхүү гэдэг нь яг энэ хуулиас шалтгаалж байгаа учраас бид нар маш олон судалгаа хэрэгтэй байна. Тийм ээ олон хүмүүстэй уулзаж ярилцах ийм зүйлүүд бол байгаа. Ер нь хууланд бол одоо энэ сангийн одоо зарцуулалтын талаар за одоо оншин бүлгээр яаж одоо эмчилгээ тусламж үзүүлэх үү гэдэг бол ерөнхийдөө сайн орсон. А орлого бүрдүүлэх дээр бол бид нар бас нэлээд зүйлүүдийг одоо судалгаа хийж байна. Өөрөөр хэлбэл манай одоо өмнөх хуулиар бол төрөөс даатгалын даадаг 50 гаруй хувь байгаа. 50% нь бараг төрөөс даатглаа төлүүлдэг. Тэгээд төр нь 670 төгрөг даатгалын сандаа өгчдөг. А эргээд энэ нь бол энэ даатгалын санд асар том одоо өрийн дарамт бий болдог. Энэ нь эргээд одоо эмчилгээ үйлчлэгээ чанаргүй болох ийм асуудлууд гардаг. За мөн одоо бид нар энэ зорилттой бүлгүүдэд маш нарийн тодорхойлох хэрэгтэй. Өнөөдрийг хүртэл ягаад эрүүл мэндийн салбар ийм их тулгымцсан асуудалтай байна гэхээр нөгөө хавтгаарсан халамжийн асуудал чинь бас манай эрүүл мэндийн салбарт нөлөөлцөн. Тэгэхээр бид бол одоо бас орлогын хэмжээнээс хамаарж одоо ажилтан албаа хаагч татвараа төлж байгаа шиг за мөн одоо бусад салбарын хүмүүс бусад зорилттой бүлгүүд бол бас орлогоос хамаарж төлөх шаардлага байгаа. Өөрөөр хэлбэл одоо маш олон хаустай маш олон одоо төрөөсөө орлого олдог хуваарь хөдөлмөр эрхлэгч хүмүүс ерөөсөө 670 төгрөгө төлөө явж идэг. За манай одоо урлаг соёлын одоо ч гэдэм их том том орлого олдог. За том өмгөөлөгчд хуулийн одоо хуульчд бол нэг хуваарь хөдөлмөр эрхлэгч гэдэг ангиллаар ороод бас л 670 төлж явах шиг. Тэгэхээр энэ нөгөө нийгэмд энэ төлөлтөн дээр шударгаус байдлаас үүсэх учраас бид нар энэ орлогоос хамааруулж бас энэ асуудалд бол нэлээд хандж байгаа. Ер нь бол манай эрүүл мэндийн салбар бол олон жил эдийн засгийн нүдээр энэ салбарыг харахгүй байгаагаас өнөөдөр маш их асуудал үүсдэг. Зөвхөн эмчнэр нь юмаа шийтгэхэл яваад идэг. Гэтэл төрөөс төлж байгаа мөнгө, даатгал төвлөрүүлж байгаа орлого энэ бүх зүйл нь одоо ямар нэг эдийн засгийн уялдаа холбоо байхгүй учраас эргээд үйлчлэгэндээ энэ нь бол нөлөөлж байгаа л да. За, энэ комлогч юу? Тэгэхээр үндсэндээ бол даатгалын гол одоо сонгодог утга нь бол ард иргэдийн эрсдлээс санхүүгийн эрсдлээс хамгаалах ёстой шүү дээ. Тэгэхээр өнөөдөр манад байгаа энэ эрүүл мэндийн даатгалын тогтолцоо бол ард иргэдийн санхүүгийн эрсдлээс хамгаалж чадахгүй байна. А одоо үндсэндээ сая одоо одон туяа гүшүүн хэллээ шүү дээ. Төрөөс одоо тэр шимтгэлийн төлж байгаа сарын 670 төгрөг жилийн 8000 төгрөгний л одоо шимтгэл төлж байгаа гэсэн үг шүү дээ. 8000 төгрөгийн өртөгтэй өнөөдөр эмчилгээ үйлчилгээ гэж бол байхгүй Монгол улсад байхгүй. А хуваарь одоо шимтгэлээ төлж байгаа за ажил олгогчоо шимтгэл төлж байгаа нь бол үндсэндээ хамгийн багаар бодоход 50-60 мянган төгрөгийн одоо шимтгэл төлж байна. Тэгэхээр энэ шимтгэлийн хоорондох энэ харьцааг яахан ойртуулах хэрэгтэй гэж би ийм байр суурьтай гэж байна. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бол ард иргэдээс өөртөөс нь маш их зардал гардаг. Өнөөдөр эмнэлэгт очоод ингээ үйлчлүүлэхдээ бол ихэнх зардлын ард иргэдээс гаргадаг нэг ийм тогтолцоо буруу тогтолцоо л орчлоо шүү дээ. Уг нь бол энэ даатгалын тогтолцоо чинь хэрв иргэн өвчлсөн болвол одоо тэр санхүүгийн эрсдлээс иргэдэд хамгаалах байтал иргэдээс нь ихэнх зардлыг гаргаж чаддаг. Нэг судалгаа бас дөрүүчийн хилцүүлгээр танилцуулж байсан тийм ээ. Нийт эрүүл мэндийн зардлын бараг үндсэндээ 40 орчим хувийг ард иргэд өөрсдөө карманаасаа мөнгө гаргаж төлж байна. 51 орчим хувь тийм ээ. Энэ бол маш том тоо. 51. Тэгээд үлдсэн 49%, 75% нь төрөөс, 25% нь даатгалаас. Энэ бол маш том тоо шүү дээ. Тэгэхээр энийг бол уг нь зөв даатгалын тогтолцоо бий болж чадах юм бол ард иргэдээ одоо нэгдүгээрт эрсдлээс хамгаалах хэрэгтэй. Хоёрдугаарт одоо энэ өндөр үнэтэй эмчилгээ онцлогоонд хамрагддаг иргэдийг энэ даатгалд хамруулдаг энэ тогтолцоог бий болгох хэрэгтэй. Өнөөдөр нэг захын одоо томограф, компьютер томографт харуулахад, эмрад харуулахад бол 250-350 мянган төгрөгийн өндөр өртөгтэй ийм л юугаар хүмүүс ард иргэд маань үйлчлүүлж байна тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо яг эрүүл мэндийн даатгалаас одоогийн байдлаар бол нэг 6 нэр төрлийн багцыг хамруулж байгаа тийм ээ. А тэгэхээр цаашдаа бол энэ эрүүл мэндийн даатгалаас одоо даатгалд олон нэр төрлийн өвчнийг тэр цэсмөө энэ өндөр үнэтэй өртөгтэй одоо энэ эмчилгээ онцлогийг хамруулах энэ тогтолцоог энэ шилжих нь зүйтэй л гэсэн юм байна шүү дээ. За тэгэхээр эрүүл мэндийн яамны төлөөлөлд сандъя. Ер нь одоогийн яригдж байгаа эрүүл мэндийн даатгалын шинжилсэн одоо хуулийн төслийн хувилураар бол ялангуяа даатгуулагч иргэдийн хувьд бол одоо эмнэлгээ сонгохоос эхлээд иргэдээс илүү хамааралтай цаашдаа үйл ажиллагаа явах юм хандлага руу явна гэдэг асуудал хөндөгдөж байна. Энэ нь эрүүл мэндийн байгууллага дээр очихоор яаж тусна гэж харж байгаа. Ялангуяа эмнэлгүүд бол даатгалын сангаас өгч байгаа санхүүжилт бага байна, хүрэлцэхгүй байна, үйл ажиллагааны зардал өндөр байна гэдэг асуудлыг тавьдаг. Энэ нь одоо ямар нэг байдлаар зөрчилдөх сөрөг нөлөө
зүйлийг цаашдаа хэвийн ажиллагаа нь алдагдахаас эхлээд нөхцөл байдал одоо сөргөөр нөлөөлөхгүй баталгаа байна уу? А эрүүл мэндийн даатгал, манад үлдэж байгаа эрүүл мэндийн даатгал нийгмийн эрүүл мэндийн даатгал байгаа. А нийгмийн эрүүл мэндийн даатгалыг үүсгэж байгуулсан маань нийгмийн даатгалын ерөнхий газар, нийгмийн даатгалын тогтолцоо. Тэр байгуулсан маань эмнэлгүүдээс даатгуулагчийн төлсөн шимтгэлээр бүрдсэн орлогыг амилгүүдээс даатгуулагч шаарлалтаа эмчилгээ хүсэх худалдаж авдаг байгууллага. А тэгэхээр хэрвээ одоо шинэ хуулиар орж ирж байгаа эмчилгээ сонгохын тогтолцоонд бид шийдлээ гэхэд энэ тохиолдолд даатгалын байгууллага маань тэр одоо чөлөөт сонголт үүсэн энэ нөхцөлд тухайн иргэнд энэ эмчилгээ үйлчлэхээ шаарлалтаа өгөө юу гэдгийг маш сайн одоо шүүдэг хүчин чадалтай юм хүчрэх худалдаа авч байх хэрэгтэй л доо. Тийм ч учраас энэ иргэний эрүүл мэндийн даатгалын тоо хуулийн шинжилсэн найруулга дотор эрдэнэ сайд түрүүн хэлжсэн тогтолцооны шинжилгийг нэлийн том хүрээнд авч тавьж одоо даатгалынхаа байгууллагыг бэхжүүлэх, байгууллага дотор байгууллагын засаглалын асуудлыг шийдэх үндэсний зөвлөлөө бэхжүүлэх асуудлыг бол одоо авч тавьсан байгаа. Тэгэхээр хэрвээ өргөн сонголтын нөхцөлд одоо даатгалын байгууллага маань зүй ясныхаа дагуу ажиллаж чадахгүй энэ асуудал шийдэгдэнэ. Нөгөө талаар одоо энэ хамгийн гүшүү хэлжсэн хэрэгцээтэй эмчилгээ үйлчлэгээ иргэн өөрөө авдаг ийм бас нөхцөл байдал бий болно гэж бодож байна. Одоогоор бол эмнэлгүүдээр үзүүлж байгаа хэвтийн эмчилүүлж байгаа 3 дахь тухайлбал 3 дахь шатлын эмнэлгүүдээр хэвтийн эмчилүүлж байгаа нийт одоо хэвтийн эмчилүүлэгчдийн маань 40 гаруй хувь нь шаардлагагүй хэвтэлд байгаа байхгүй юу? Тэгэхээр энд бол юу харагдж байна вэ гэхэлээ бид нар яалтчгүй энэ одоо шүүлтийн механизм тий худалдаа авалтынхаа механизмыг зайлшгүй сайжруулах шаардлага байна гэж харагдж байгаа юм. За хувийн хөшлийн эрүүл мэндийн байгууллагын нэгдсэн холбооны төлөөлөлөө арьс үргэлж сонсъё. За эрүүл мэндийн шууд даатгалын тогтолцоо шинжлэх асуудал их олон жил яригдж байгаа. За өнөөдөр ч гэсэн бас яригдж л байна, их олон хувилбараар яригдж байгаа. За энэ дотор хамгийн гол нь ерөөсөө энэ эрүүл мэндийн даатгал төлсөн иргэд ер нь энэ улс бол ямар нэгэн байдлаар эмнэлгийн тусламж явахд альч газар хувийн эмнэлэгч улсын эмнэлэгч энэ бол жигд төлбөр нь хийгдэх ёстой гэдэг. Хоёрдугаарт энэ яагаад өнөөдөр энэ чанар хөшүүрэг болж чадахгүй нэг бол түр эрдэнэ сайд хэлсэн миний мөнгө орж байгаа ч юм уу үгүй ч юм уу ийм байдал. Тийм учраас бид энэ цахим картанд оруулъя гэдэг асуудлыг бол их олон жил ярьж байна. Энэ бол 2004 оны засгийн газрын мөрөн хөтөлбөр байж л байсан, 8 оны засгийн газрын мөрөн хөтөлбөр байж л байсан. Сая одоо энэ шинэ засгийн газрын мөрөн хөтөлбөр байж л. Энэ юу гэсэн гэвэл эрүүл мэнд зарцуулагдах хөрөнгө оруулалтаас бусад зардлууд цааштай энэ эрүүл мэндийн даатгал тусламж төлөөлөлтийн холдон авдаг бие даасан эрүүл мэндийн даатгалын энэ газрын фондонд боيو энэсэн бүх иргэнд магадгүй 100 мянган төгрөх бүхий. За энэ дээр нь иргэн өөрөө 200-г нэмжүүлдэг, 500-г нэмжүүлдэг, саяг нэмжүүлдэг энэ нь өөрөө тухайн иргэний эрүүл мэндийн баталгаа. Энүүгээр тасгавчулдаг, тамих авчулдаг, арих авчулдаг зөвхөн эрүүл мэндийн үйлчилгээнд. Аа тэгэхээр эрүүл мэндийн даатгалын холдон авагч байгууллага бол асар сайн менежменттэй байх хэрэгтэй. Юугаар хэдэн төргөөр байх юм, энэ хувийн эмнэлэгтэй ямар байх юм, хэрв хоёр өвчин байвал яах юм, хувийн хэдийн төлөх ёстой юм гэж бид нар өртөг хуваах зарчим эднэрийн хүртлээнд орж ирэх ёстой. Энэ бүх хэдэн 100 магадгүй 1000 тариф юм нутагдж байгаа. Энэ хэрэгжнэ. А энийг бол тэгэхээр энийг хэрэгжүүлсэн төгсөл би өөрөө карттайгаа би хүүхдээ өвдөхөд минь бүх юмнууд үйлчилж болдог. Магадгүй буу заваад очих оронд энүүгээр 30 мянган төгрөг миний нас энүүгээр надахтаа нэмэрлээ гэдэг өгч болдог хүртэл юм бол. А гэхдээ энэ бол дээрээс нь өшөө энэ дээр нэмж хэлэхэд бол зөвхөн улсаас жил бол тутам хүн болгонд хуваардагч байгаа мөнгнөөс гадна иргэн өөрөө хүүхдүүдтэй нэмж хийж болдог энэ юмыг бол онгорхоор хэрэгтэй. Тэгж үйл магадгүй цаашдын 5 жилийн дараа 20 сая долларын хэмжээний юутай болсон хүн гадаад явахтаа үзүүлчих дэрүүгээр яах болцоод. Энэ бол ерөөсөн Монгол улс судал хэрэгжих хүн болгонд хэрэгжих хаач байсан альч орионы хүн хаач аймгид явж байсан энэ бол болцоод. Ягаад гэвэл бид илүү өөрөөр дасгавдагтайгаа ажиллахад өөрийнхөө мөнгөөр юм аврахэдүүд энэ үйлчлэгэнд өөрөө хянс тавьж чадчихв. За би ийм мөнгө өгсөн танаас ийм тусламж үйлчлэг авах хэрэгтэй. За нөгөө нэг тал нь бол тэгвэл тухайн эмнэлэг байгууллага ас гадна энэ тусламжийг за мөр олгоо гээд хамгийн сайн хаан идэг гэдэг мэдээлэл бол иргэн болгонд очсон байх. Энэ бол их тод байх хэрэгтэй. Ийм л зүйл. Энэ рүү бол тууштай явах хэрэгтэй. Одоо төлөөлөл байгаа. Тухайлбал энэ одоо картын системийг манай гол гол төв эмнэлгүүд бол хэрэгжүүлэх болцоо байж чадах уу? Тэгэхээр юуны төрөнд одоо энэхүү хилцүүлэгт эмнэлгүүдийн төлөөлөл эмнэлгийг төлөөлж оролцуулж байгаад бол
талархал илэрхийлж байна. А тэгэхээр ерөнхийдөө бол энэ эрүүл мэндийн даатгалын тогтолцооны хэрэгцүүлэн шинжилгээс бол эрүүл мэндийн байгууллагууд их хүлээлттэй байгаа. Ягаад гэхээр өнөөдөр эрүүл мэндийн төрөн эрдэнэ гишүүн хэлсэн, тэгээд одоо манай улсын хурлын гишүүд хэлсэн юм хэр өнөөдөр арт иргэд бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжгүй байдал энэ бол үнэхээр сэтгэл ханамжгүй байгаа. А тэгээд энэ нь бол одоо цаагаар аваад үцэх юм бол яг яалтчгүй энэ эрүүл мэндийн даатгалын тогтолцооны энэ асуудалтай бол сашгүй холбоотой байдаг. Тэгэхээр өнөөдөр зүгээр би имлгүүдээр энгийн үгээр л ярихад одоо имлгүүд бол жишээлбэл эрүүл мэндийн даатгалаас орж ирж байгаа санхүүжилтийг одоо хин нэгэн дорж тулмагийн төсөн даатгалын мөнгө эсвэл төрөөс таасан одоо хин нэгэн одоо тэтгэврийн юм уу эсвэл хөгжлийн бэрхшээлтэй үний даатгалын мөнгө гэж ойлгодгоо. А энийг зүгээр л одоо төсвийн байгууллагын санхүүжилтийн мөнгө гэж ойлгодог. А тэгэхээр өнөөдөр энийгээ санхүүжилтийн мөнгө гэж ойлгодог учраас өнөөдөр тэр нь одоо яг тусламж үйлчлэгэн дээр очиод ирэхээр нөгөө нэг одоо даатгал төлсөн дорж тулмаатай бол ямар ч одоо чанартай хүртээмжтэй тусламж үйлчлэгээ үзүүлэх хөшүүрэг болж өгч чаддггүй. А тэгээд одоо жишээлбэл өнөөдөр эрүүл мэндийн даатгалаас орж ирж байгаа мөнгийг эрүүл мэндийн байгууллагуудад бол төсвийн мөнгийг яг төсвийн мөнгө шиг төсвийн одоо санхүүжилтийн зүйл зардлаар нь бол одоо яг одоо тэгж одоо зарцуулах тийм өнөөдөр хууль эрх зөвлөлдж байгаа. Тэгэхээр өнөөдөр жишээлбэл тусламж үйлчлэгээнийхээ чанарыг оно манай эмнэлэг сайжруулээ. Тэрэндээ зориулад даатгуулагчтай чиглүүлсэн ямар нэгэн үйл ажиллагаа явуулах гэхэд өнөөдөр төсвийн зүйл зардлаа бид нар барьж ашиглах ёстой. Тэгэхээр тэр хүрээндээ бид нар тэр даатгалын өнөөдөр яг одоо дорж тулмагийн тэр даатгуулагчийн мөнгийг тэр өөрийнх нь хэрэгцээнд нь зохируулж одоо зарцуулах тийм эрх зүйн үндэс байдгүй. За хоёрдугаарт гэвэл ерөөсөө энэ эмнэлгүүд өөрийнхөө үйлчлэгийг худалдаж байгаа гэж ойлгодгүй. Яг одоо энэ санхүүжилттэйгээ бото. Юу гэхээр одоо би одоо үйлчлэгээ худалдаж байгаа юм бол ямар ч одоо зах зээлийн зарчмаар худалдаж байгаа үн чинь нөгөө бүтээгдэхүүнийхээ чанарт анхаарах хэрэгтэй, үн өртөгдөр анхаарах хэрэгтэй гэх их мэтийн юм байна. Тэгэхэд өнөөдөр эмнэлгүүд нь бол хизээч тим юмн дээр бол анхаардггүй. А өөрийнхөө үйлчлэгийг худалдаж гин гэж ойлгохдгүй. Тэгэхээр тэрнээсээ ямар сөрөг үр дагавар гардаг вэ гэхээр им чимэлгийн мэрэгчлүүд нь одоо гол тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүс нь одоо өөрсдөө тэр дорж тулмагийн даатгалын мөнгөөр одоо цалингаа авч ийн тэр эмнэлэг тэр мөнгөөр оршин тогтнож гин үздэггүй учраас нөгөө одоо сэтгэл ханамжгүй үйлчлэгээ үзүүлэх нөгөө хүмүүсийг одоо гомдох, чирэгдүүлэх ийм асуудлууд зөндөө гарч ирдэг. Тэгэхээр энэ дээр бол яалтчгүй энэ бол да эрүүл мэндийн даатгалын одоо тогтолцооны эргэцүүлэн шинжилтэд бол даатгуулагчтай төвдөө тавиад а тэгээд нэг худалдан авагчийн тогтолцоогоор яг одоо худалдан авагч нь ямар үүрэг хүлээх юм а худалдаж байгаа байгууллага нь өнөөдөр ямар их үүрэгтэй байх вэ? Тэгээ энэ донд одоо даатгуулагч одоо гол нь одоо ямар одоо энд одоо санхүүгийн үнхээр тэр эрсдлээс хамгаалагдаж чадах юм уу юм? Одоо төрийн хамгаалалтын гишүү хэлсэн. Одоо яг үнэхээр эмнэлгүүд дээр одоо өндөр өртөгтэй тусламж үйлчилгээнүүд хийгдэж байна. Тэгэхээр өнөөдөр сүүлийн үед бол мэдээж өндөр шин технологиг илүү хэрэгжилж өндөр өртөгтэй тусламж үйлчилгээг үзүүлдэг. Тэгэхээр тэр бол яалтчгүй одоо янз янзын одоо ийм эмнэлгийн хэрэгслүүд хэрэглэх болдог. Тэгэхээр тэр өнөөдөр одоо яг тэр даатгалаас ирж байгаа өртөг тусламж үйлчилгээнд багтдаг учраас өнөөдөр иргэдийн карманаас 40% нь өнөөдөр гараа явдаг учраас өнөөдөр даатгалаа төлөөд тэгээд өөрөөсөх нь карманаас 40-50% төлөхөөр иргэд яаж сэтгэл ханамжтай байх юм бэ? Тэгэхээр энэ асуудал цаана нөгөө талдаа эмчнэр одоо тэрийн одоо ямар нэгэн байдлаар хангаж хийхээс аргагүй болдог. Тэгэхээр нөгөө албан бус төлбөр гэдэг асуудал гарч ирдэг. Тэгэхээр эндээ бол энэ зохицуултыг хийх юм бол хийгдэх юм бол хоёр талын ашигтай. Нэгдүгээр даатгуулагчтай санхүүгийн эрслээс хамгаалагч байгаа. Нөгөө талдаа эм чимэлгийн мэрэгчлэнүүдээ одоо ямар нэгэн албан бус хууль бус хийх одоо үйлдэл хийхгүй байх ийм ач холбогдолтой л гэж үзэж байна. За ажил олгогчдээ нэгдсэн холбооны бас төлөөлөл байна. Ялангуяа энэ одоо энэ эрүүл мэндийн даатгал бол маш олон талын оролцогчтой ийм салбар. Тэгэхээр энэ дээр ажил олгогчдын зүгээс олон одоо ямар өөрчлөлтийг илүү хэсэж өрсөн. Тэгэхээр бид нар бол одоо энэ даатгалын сангийн нэлийн тодорхой хэсгийг бүрдүүлдэг ийм нийгмийн бүлэг бол ажил олгогчд байгаа шүү дээ. Тэгээ бид нар бол зөвхөн энэ эрүүл мэндийн даатгалын хуулийг бол ер нь аль болох төргөн батлагдсаа гэсэн ийм байр суурь дээр байгаа юм. Одоо бол их хурл дээр ажлын хэсэг гараад ажиллаж байна. Энэ одоо санд нэгдсэн сандыг ойрын үед оруулж батлаасаа гэж бид нэмж хүсэж байгаа. Энэ эрүүл мэндийн даатгалын шинэ хуулиас ажил олгогчдын хүлээж байгаа хүлээ авалт бол энэ хуультай холбогдлоод эрүүл мэндийн салбарыг бүрэн өөрчилж гэсэн ерөөсөө тийм мэтгэл байхгүй байгаа юм. Бид бол энэ хуулиар даатгуулагчийг төвдөнд тавьсан, даатгуулагчид үйлчилдэг, даатгуулагч үзүүлж байгаа үйлчилгээнд хяналт тавьдаг, надад үзүүлэх ёстой үйлчлэгийг худалдаж авдаг, хэрвээ маргаан гарвал тэрнийг очиж шийддэг, одоо ийм зах зээлд байдаг одоо тийм сонгодог эрүүл мэндийн даатгалын тогтолцоог Монголд оруулж ирэх гэдэг байхгүй юу. Өөрөвлөх юм бол даатгалт чинь манай нийт хүн амын чинь одоо бараг 92%, 93% хамрагдчихад шүү дээ. Тэгвэл энэ 93%-д одоо даатгал төлөөд байгаа 93%-д үзүүлэх үйлчлэгийг хэн худалдаж авах юм бэ? Эмнэлгээ яаж сонгох вэ? Надад үзүүлэх үйлчлэгээний одоо үйлчлэгээтэй холбоотой гэрээг хэн хийх ёстой юм бэ?
Тэгээд миний өмнөөс төлсөн төлбөрийг одоо хэн төлөх юм бэ? Надад өдөөс үйлчлэгчийн дээр гомдол гарвал хэн очиж таслах вэ гэдэг. Энэ ерөөсө даатгуулагчд орсон, даатгуулагч төвтэй эрүүл мэндийн даатгалын тогтолцоо болно гэдэг. Эрдэнэ сайдын тэр тогтолцоог бид бол дэмжиж байгаа байхгүй юу? Тийм учраас бол тэр нэг худалдаа авагчийн тогтолцоо гэдэг одоо тэр тогтолцоог бид дэмжиж байгаа. Эрүүл мэндийн даатгалын биеэ даасан үндсэн зөвлөлийн бод бид дэмжиж байгаа. Энэ хуулийн дээр байгаа олон залтууд бол бид санал нэг байгаа. Одоо гагц үнийг хурдан баталж яг даатгуулагч төвтэй, тэгээд даатгуулагч үйлчлэгээ үзүүлдэг одоо тийм эмнэлэгтэй, үзүүлсэн үйлчлэгэнд хяналт тавьдаг тогтолцоотой, одоо энэ үзүүлж байгаа үйлчлэг худалдан авдаг нэгэн тогтолцоотой ийм эрүүл мэндийн даатгалын тогтолцоог бол бий болох асуудал бол хамгийн чухал гэж бодож байгаа. Тэгээд эрүүл мэндийн даатгалын одоо төлбөртөө үйлчлэгээр үзүүлж байгаа үйлчлэгээний чанар байна, хяналт байна. Би одоо эрүүл мэндийн даатгал төлсөн хүний хувьд Хөвсгөл аймагт одоо би нуран дээр явж байгаа дөвдүүл надад тэнд одоо үйлчлэгээ үзүүлэхгүй шүү дээ. Би одоо Улаанбаатараас тусгай юу авч очиж үзүүлэх болно. Хөвсгөлийн хүн Улаанбаатарт явж байгаа эмнэлгийн үйлчлэгээ авахыг бол бас хүндрэлтэй. Тэр энэ бүхнийг арилгасан тэр картын систем энэ төргээд яг даатгуулагч төвдөө тавьсан даатгуулагч үйлчлэг энэ тогтолцоог л одоо энэ хуулиар бий болгооч. Яг энэ шинээр бий болгосон тогтолцоо энэ санхүүжилтийн механизмыг дагаад эрүүл мэндийн салбар шинжилтүүд хийгдэнэ. Тэрийг эрүүл мэндийн салбар бол өөрөө дотоод худалдаа авахчийн хувьд үйлчлэгчийн хувьд бол хийж шинэ шатанд гаргаж ирэх хэрэгтэй байхгүй юу? Би даатгуулагч үйлчлэгээ үзүүлэх юм байна. Энэ хүнээс би одоо төлбөрийг аван шүү. Энэ хүний одоо төлбөр авсан хэмжээндээ би эрүүл мэндийн үйлчлэгийг үзүүлэх ёстой ч намайг хянаа шүү гэдэг ийм одоо харилцан хяналттай шударга тогтолцоог бий болгохгүй бол нөө юм эрдэнэ сайдын хэлгээр хэний мөнгө хин ирж байгааг мэдэгдэхгүй би хэвтээд гараад явахор зэрэг 70% нь авсан юм дээр оржод 30% нь лавна. Чанартай чанаргүй байлаа эмнэлэг дээр нэг маргаан гарахаас биш өөр хүнд ч очдгүй ийм тогтолцоо байв. Тэр энийг л өөрчлөл гэдэг санаатай байна. Бидний хүсэл бол одоо энэ хуулийг яралтайл батлаачаа гэдэг ийм л хүсэлийг л одоо их хурлын эрх хөнгөшүүдтэй хандаж хэлхий өсч байна. За тэгэхээр эрүүл мэндийн бас нийгмийн даатгалын шинжил төслийн хувьд бол ялангуяа одоо энэ эрүүл мэндийн даатгалын байгууллага цаашдаа ямар тогтолцоотой байх юм ялангуяа иргэнийхээ өмнөөс одоо худалдаа авахч байх тэр зарчмын үйл шилжих хэрэгтэй гэдэг асуудлыг нэлээд хөндөж тавьдаг. Энэ нь одоо өнөөдрийн хуулийн үзэл баримтлалтаа нэлээд нийцэж чадж гэнэ. Олон улсын ерөнхий жишиг хандлага ер нь аль зүрүү вэ? Тогтолцооны өөрчлөлт байна гэж харж байна. Яг нь одоо бид нар бол энэ 2011 оноос эхлээд манай Германы олон улсын хамт ажиллагааны нийгэмлэг энэ нийгмийн даатгалт ерөнхий газар дээр энэ төсөл хэрэгжүүлээ явж байгаа. Тэр нь ямар юу руу чиглэсэн төсөл юм гэхээр ерөөсө тогтолцоо стратегийн юмнуудын одоо яавал одоо зүв болгох юм. Жишээлбэл аливаа газар алдаа гараад байна гэвэл чухам тэр алдааны нэг 80 орчим хувь нь одоо тогтолцоонд байдгаа гэсэн тийм ерөнхий бүр дэлхийн нийтэд хүлэн зөвшөөрсөн зааг байдагт 20 орчим хувь нь нэг хүний хүчин зүйлтэй холбоот. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол хэрэглэгч нь хэрэгцээгээ тодорхойлж чаддгүй зах зээл гэхгүй юу? 70 гарын онл үйлчлдэггүй зах зээл. Тэгээд ирэхээр тэр даатгагч буюу одоо тэр эрүүл мэндийн даатгалын байгууллага нь өөрөө айгүй чухал үүрэг оролт. Хэрэгцээгээ тодорхойлж байгаа чаддгүй хэрэглэгчийн өмнөөс очоод худалдаж авдаг ийм тогтолцоолт. Тэгэд энэнд шилжихийн тулд хүчирхэг стратегийн худалдаа авч болох ёстой гэж. Тэгэхэд ирэхээр одоо бидний их баярлаад байгаа юм нь хуулийн шинжил яг энэ хэлбэр рүү явж байгаад бид маш их таатай байгаа. За тэгээд түрүүн бас цолмон гэрэл дарга түрүүн дурдаад байна лээ. Байгуулга бэлэн байгаа мó. Ягд гэвэл эн чинь өөрөө худалдан авахч гэж хэлсний цаана яавал худалдаа авахч болдгийн гэдэг асуудал өөрөө их олон элементтэй байдаг. Энэ чинь яг зарчмын хувьд бол худалдаа авахч болъё гэдээ ингээд чиглүүлээд явдаг. А гэхдээ худалдан авахч болохын тулд ямар тусламж үйлчилгээг чи таньж чанартай гэж таних юм. Ямар тусламж ямар эмлгүүдийг сонгож ямар харгаар тусламж нөгөө эмлгүүдээ сонгох юм. Тарифа яаж тогтоох юм гэдэг бол даатгалын байгууллагын заавал чадах ёстой тийм одоо аюу нь олчод байгаа. Үүрэг нь олчод байгаа. Тийм болохоор энэ чиглэлээр даатгалын байгууллагыг чадахжуулах үйл ажиллагаа явсан. Аа тэгээд одоо эхний ээлжинд бол одоо даатгалын байгууллага өөрөө худалдан авахч болох тэр стратегийн бичиг баримт юмнууд нь бол гарсан. Тэр нь чиглэсэн чанарын арга шин хэрэгслүүдийг одоо дэлхийн нийтэд хэрэгжилж байгаа арга хэрэгслүүдийг одоо авчирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол чанарыг зөвхөн ганц нэхэмжил шалгадаг аргаар биш. Маш олон төрлийн солонгосон аргуудаар шалгаж болдог. Тэгээд тэрнт таарсан тусламж үйлчлэгийг ямар төлбөрийн аргаар санхүүжүүлж болдгоо гэдэг имийг мэдлэг болох юмнуудыг өгж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хууль хэрэгжээд гарахад байгууллага бэлэн байх ёстой гэсэн хэлбэр л. А тэгэхээр эртний сайдаас тайлбарласан юм. Тухайлбал одоо энэ асуудал эрүүл мэндийн даатгалын байгууллага цаашдаа энэ худалдаа өгч байх боломж нь бүрдсэн гэж үзэж байна. Тэгвэл өнөөдөр бол манай эрүүл мэндийн даатгалын газрыг бид нар сая шинэ бүтцөхөн байгуулалтаар нийгмийн даатгалын ерөнхий газрын дотор байсан бүтцийн тусна эрүүл мэндийн одоо даатгалын газар бид даасан газар болгоод нийгмийн даатгалын ерөнхий газрын дэргэд байгуулсан л та. А энэ яагаад ингэж байгаа юм гэхээр нөгөө бид даасан бүтц бий болгоод тэрлүүгээ чиглэсэн одоо сая ярьж чадвар дэвшүүлэх сургалт энэ
бослоо хөтлбөрүүдийг хэрэгжүүлэх зорилгоор энийг ингэж бий даатаж гаргаж байгаа. А ер нь зөвөр огт чадваргүй гэж хэлж бас болохгүй. Ягаад гэвэл энэ чинь олон жил 95 оноос хойш үндсэндээ одоо 17 8 жилийн эрдэмтдийн даатгалын үйлчлэгийг бас дунд нь ингээд холбоод яваад энд чинь бас одоо мэрэгжлийн хүмүүс бас их ажилтан шүү дээ. Эмнэлэг, эмнэлгийн одоо эмч ажилтнууд маш даатгал эрдэмтдийн даатгалын одоо байгууллагууд их ажилтдаг. Тэгээд энэ утгаараа гэх юм бол өнөөдөр аль эмнэлэг чанартай үйлчлэг үзүүлдэг, аль эмнэлгийн чанаргүй үйлчлэг үзүүлдэг гэдэг нь ер нь баг гатралтын дээр ер нь бол тийм. Энэ бол сайн, тэр нь тийм юмдаа сайн гэдэг юм. Ба энэ бас одоо юу гэдэг нь тэр тодорхой хугацааны үед ажилласан туршлага тийм юм эдэрт бол байна. А энэ дээр сая яриад байгаа тэр одоо тэр нөгөө технологийн хангамжийн асуудал, техник технологийн хангамжийн асуудал байж гэн, хүний нөөцийн чадамжийг дээшлүүлэх асуудал байж гэн гэдэг олон асуудлуудыг хийгээд өгөх юм бол энэ бол богино хугацаанд бол энэ асуудлыг шийдэх боломжтой. А хоёрдугаар тэгвэл өнөөдөр шинэ Ази хөгжлийн банкнаас, Дэлхийн банкнаас яг энэ чиглэлээр бас одоо чадамж дээшлэх чиглэлээр томоохон төслүүд хэрэгжүүлэхээр бид нар ярьж байна. А тэгээд энэ төслүүд хэрэгжээд эхлэх юм бол одоо маш богино хугацаанд нэгэнт суур байгаа тэр одоо хүний нөөц төр тийм ээ нэгэнт одоо суур ойлголт байгаа хүний нөөц төр чадвах дээшлүүлэх энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бол хялбар л та. Маш богино хугацаанд одоо чадвах дээшлээд ингээд энэ үр гүйцэтгэх одоо тэр боломжтой төрөх боломж бол байгаа л гэж харж байна. За тэгээд одоо нэвтрүүлгийн дундуур бас зарим иргэд эрүүл мэндийн байгууллага эмнэлгийн төлөөллийн байр суурийг үзэгчтэй хүргэе. Тэгэхээр ер нь бол хамгийн гол нь цаашдаа төрөөс хариуцдаг энэ одоо санхүүжилтийн хэмжээг зайлшгүй нэмэгдүүлэх ёстой гэдэг юм уу? Найдвартай их үсвэртэй болох ёстой байна. За эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийн зарцуултанд за эрүүл мэндийн тосломж үйлчилгээний чанарт хяналт тавьдаг энэ чиглэлийн өөрчлөлтүүдийг хийхгүйгээр одоо өнөөдөр үр ашигтай тогтвортой юм эрүүл мэндийн сайн даатгалын тогтолцоо бүрдэж чадахгүй юм гэдэг асуудлыг бас нийгмийн олон төлөөллөд төндөж байгаа нь ажиглагдж байгаа. Тэгэхээр зарим иргэд болон бас эрүүл мэндийн байгууллагын төлөөллийн саналыг эхлээд хөрөх үүднээс бас холбогдох сурвалжлагыг үзэгчтэй хөргий. Дараа нь нэвтрүүлэг студид үргэлжлэв. Парламентын хэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. За эмнэлгүүдийн оншилгоо эмчилгээний төлбөр өндөр, хүнд суртал элдв чирэгдэл ихтэй байдлаас болоод чанартай тусламж үйлчилгээ авч чаддгүй хүртээмж муу байна гэдгийг зарим иргэн хэлж байна. Шинжилгээ авчинд тэгээд нэг өндөр өртөгтэй. Тэгээд тэр өндөр өртөгтэй шинжилгээнд бол тэр эрүүл мэндийн даатгалынхаа яваагаар бас амрагдаж чадахгүй дандаа л нэг үнэтэй шинжилгээ, үнэтэй юм тариа тий. Яг тэр нэг зүгээр нэг ойр зургийн юм дэлхээс биш. Ер нь тэр болгоо яг тэр эрүүл мэндийн даатгалын тэр юугаараа бол үйлчлүүлж чадахгүй байгаа шүү дээ. Эрүүл мэндийн даатгалын дэвтэрээр чинь ерөнхийдөө 30 мянган цаасанд л багтаа шинжилгээ авдаг юм биш үү? Бид нар бол яг эрүүл мэндийн даатгалаар бичиж шинжилгээ авахарч яг л нэг 30 мянган цаасан таарал шинжилгээ юугаа өгдөг. Тэгээд тэрнээс цаадах нь бол өөрсдөө төлөөл явдаг. Шинжилгээ хийлгээд явна. Бүхэл юм очер дугаартай, бүхэл юм мөнгө төөрөгтэй. Тэрнийхээ дагуу тэр эмнэлэг мэмлэгээр ороод явхад одоо тэрнийх мөнгө төлсний гавья гарахгүй байна. Тийм болохоор энэ эрүүл мэндийн даатгалын нэг төвшөнд байлгаж эрүүл мэндийнхээ даатгалын аж тусыг ард түмэнд хүргэхээсэй л гэж бодож байна. Хөдөөний хүмүүс ингээд орж ирээл үзүүлэхтэн зэрэг шинжилгээ нь болохоор одоо ингээд очер авахд дугаар аваад үзүүлэхээр хоног хугацаа их сонголттой. Одоо жишээ нь 7 хоногийн дараа аяыхаа таруулна, 3 хоногийн дараа одоо гэрэнтгийн зураг авахулна гэдэг юм уу. Тэгээд тэрий чинь хүлээхгүй тулд хүмүүс нөгөө хувийн эмзэгрүүлэх хандаад ахчих байгаа юм да. Тийм л байна. Миний хувьд бол тэг арай их чирэгдэл ихтэй, хүндрэлтэй. Тэгээ нэг эмнэлэгт хөвтлээ гэхэд 8 хоног ерөөсөө 8 хоног хөвтөл. Тэгэхээр чи 8 хоног хүн хөвтөд эмчилгээ хийлгээд бүрэн одоо эмчилгээг нь надад бол авч чадчихжээ гэж би бодохгүй лээ. За эрүүл мэндийн даатгалын сангийн үйл ажиллагаа иргэдийн эрх ашгийг хамгаалахад бүрэн чиглэлд чаддгүй. Зөвхөн эмнэлгүүдийг санхүүжүүлдэг хэрэгсэл болж хувирсан гэж зарим иргэд хүмжилж байгаа юм. Харин томоохон эмнэлгүүдийн хувьд эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжилт авдаг хэдийч тухайн зардлаар иргэдэд чанартай тусламж үйлчилгээ үзүүлэх боломж байдгүй гэсэн тайлбарыг өгч байна. Даатгал гэдэг бол тухайн хүнтэй иргэд бүрэн зарцуулагддаг байх хэрэгтэй. Гэтэл өнөөдрийн энэ даатгалын систем маань хүнээс мөнгө аваад л наваалын хэрэв тухайн хүн өвдөхгүй бол ямар ч одоо тэр даатгалаас эргүүлж эрүүл мэндийн даатгалаас хүртэх юм байхгүй. За өвдөд ирлээ гэж бодоход зөвхөн нэг одоо энгийн наад захын хөнхөө эмчилгээний л эм тарианы мөнгө орж ирж байгаа болохоос биш. Бүр одоо чухал хэрэгцээтэй өндөр өртөгтэй эм тариаг хангалттай хийж бид нар бол үнэхээр чадахгүй байгаа. Даатгалын систем маань уг нь бол нэгэн хүнээс
даатгалын авч байгаа юм чинь буцаагаад хангалттай үйлчлэгийг нь өгдөг хангалттай хэмжээнд нь үйлчлэлдэг шаардлагатай үед нь тэр ахиухан одоо эмчилгээнийх нь үнэ зардлыг гаргаж өгдөл байх хэрэгтэй байна. Энэ эрхтэн шилжүүлэн суулгах мэс заслын талаар даатгалд бол нэг ширхэгч үг ороагүй. Эрхтэн шилжүүлэн суулгах мэс засл гэдэг маань бол зүгээр нэг энгийн бусад хагалгаатай харьцуулах хараг байхгүй, асар өндөр өртөгтэй байдаг. За дээрэс нь хагалгааны дараагаар удаан хугацааны эмчилгээ хяналт шаардлагатай. Тэр эмчилгээ хяналт нь бас өндөр өртөгтэй. Зөвхөн элэг шилжүүлэн суулгах мэс засл гэд ярихад элэг шилжүүлэн суулгах мэс заслыг хийхэд 60 сая төгрөг тухайн хүн төлдөг. Яг энэ нь бол хагалгааны үе, хагалгааны дараах нэг сарын л эмчилгээ. А тэгээд цааших одоо сар болгон ойролцоогоор нэг сая гарна төгрөгний вирусын эсрэг эмчилгээ шаардлагатай, сар бүрийн 120-170 мянган төгрөгний шинжилгээ хийх шаардлагатай. Гэтэл энд бол бас нөгөө хүмүүс маань эргээд дахиад л мөнгө төлж эхэлдэг учраас үнэхэрийн одоо энэ эрхтэн шилжүүлэн суулгах мэс заслыг хөгжүүлэх гэвэл даатгал юм уу төрөөс даатгал ийм л системд оруулахгүй бол энэ одоо чиглэлийн шинжилгээ хаан бол Монголд хөгжиж чадахгүй. За улсын 1-р эмнэлгийн хувьд 2013 онд эрүүл мэндийн даатгалын сангаас 7 тэрбумд 200 сая төгрөгийн санхүүжилт авахар болоод байгаа. Гэхдээ эмчилгээ үйлчилгээний зардал өндөр байдаг учраас санхүүжилт хүрэлцдэггүй гэж эмнэлгийн төлөөлөл тайлбарлаж байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас манах хэвтүүлэн эмчлэх тусламж үйлчилгээ, бусад ерөн тусламж үйлчилгээнүүд бол оншин хамааралтай бүлгээр санхүүждэг. Ер нь ихэвчлэн бол өндөр өртөгтэй тусламж үйлчилгээ иргэд 3-р шатлын эмнэлгээс авдаг учраас тухайн одоо эрүүл мэндийн даатгалын сангаас ирж байгаа санхүүжилт нь бол хүрэлцдэггүй. Имлэгт хүрэлцдэггүй. Тэгэхээр энэ нь бол имлэгт маш их ачаал санхүүгийн дарамт өгдөг. А мөн түншлэн бол даатгуулагчид хэвтүүлэн имчлэх тусламж үйлчилгээний 15% бол карманасаа төлдөг ийм хуультай байгаа. За жишээлбэл бол нийт санхүүжилтийн 60% нь хэвтүүлэн имчлэх тусламж үйлчилгээ, 25% нь амбулатор, 14% нь бол онцлогоо шинжилгээ, 1% нь бол уламжлалт имчилгээ рүү явдаг. За одоогийн үйлчилж байгаа хуулиар бол эрүүл мэндийн даатгалд хамрагдсан иргэн жилдээ 1 сая 328 төгрөгийн тусламж үйлчилгээ авах хэрэгтэй байдаг. Гэвч иргэн өндөр өртөгтэй тусламж үйлчилгээ авсан нөхцөлд эрүүл мэндийн даатгалын сангаас тухайн 1 сая 328 төгрөгийн санхүүжилтийг үл шаттай таслан хуваахгүйгээр эмнэлгийн байгууллагад нэгмөр шилжүүлдэг байх хэрэгцүүн зохицуултыг хийхэн зөв гэсэн саналыгч улсын 1-р төв эмнэлгийн төлөөлөл гаргаж байна. А парламентын хэлцүүлгийн нэвтрүүлгийн студид үргэлжлүүлж байна. Ингээд нэвтрүүлгийн оролцох зарим төлөөлөлд үргэлжлүүлж хандъя. За тэгэхээр ер нь сая бол одоо хамгийн гол нь энэ иргэдийн хувьд энэ тусламж үйлчилгээний эрүүл мэндийн даатгалаас санхүүжилж байгаа тусламж үйлчилгээний төрлийг нэмэгдүүлэх асуудлыг бас хөндөж байна. Тэгэхээр шинэ хуулийн төслөөр бол цаашдаа энэ даатгалын сангаас үзүүлдэг үйлчилгээний хэмжээг одоо нэмэгдүүлэх гэдэг юм уу өргөдөх чиглэлээр бодтоо зохицуулт хийгдэж чадах уу? За тэгэхээр бид бас энэ чиглэлээр одоо холбогдох хүмүүстэй уулзсан. За саяын бас тэр сэргэлийн эмчээр ярьж байгаагаар тэр одоо өндөр өртөгтэй тусламж үйлчилгээний одоо за бүгдийг нь биш юм аа хэд тодорхой хувийг одоо даатгалаас санхүүждэг байх нь зүйтэй. А тэгэхгүй болохоор одоо манай энэ өндөр өртөгтэй хагалгааны 100% бол голцоо гадаад зах зээл рүү яваад байгаа. Тийм учраас бид бол энийг тодорхой хувийн нь бол бас тусгаж өгөөгээд хуулиндаа бол оруулсан байгаа. А гэхдээ бид нэг зүйлийг бол их сайн ойлгох хэрэгтэй маа. Энэ бол бүгд нөгөө улсын төсвөөр одоо санхүүжигдэх биш. Манай даатгалын сангаас зарцуулагдах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл орлого, даатгалын сангийн орлого гэж байгаа, зарлаг гэж байгаа. Бид бол бас бүх одоо зүйлийг ингээ 100% амлаад бүгдийн даатгал дээрээ төвлөрүүлэх юм бол өнөөгийн байдлаар бол энэ даатгалын сан өөрөө даахгүй бас дампуурах ийм одоо аюулт өртөн. Тийм учраас бид бол энийг үе шаттайгаар нөгөө эмэлгүүд рүү одоо маш их төсвийн одоо хөрөнгө оруулалт орж байгаа, төсвийн мөнгө орж байгааг бол бид нэг худалдаа авалтын системээр бас аажмаар шилжүүлж энэ бол одоо бол эмнэлэгт бол дулааны мөнгө, цахилгааны мөнгө, цалин үлсгээр ингээд авчаа. Тэгэхээр энийг бид даатгалын одоо сангаар нь дамжиж явдаг болох улмаар одоо үндэсний эрүүл мэндийн даатгалын систем шилжих энэ бэлтгэл ажлыг маш амжилттай хийхин тулд одоо хатуу хуулиндаа бол зааж өгөх боломжгүй байгаа. А бид бол үндэсний зөвлөлд бол одоо нэлээд их том эрх мэдлийг одоо олгож байгаа. Тэр нь юу вэ гэхээр энэ хуулиараа бол өөрөөр хэлбэл за энэ 4 жил одоо Монгол улсад одоо энэ бөөр шилжүүлэн суулгах ч гэдэг юм. Энийн 50% даатгалаас төлж ээж гэдэг юм. Сангийнхаа нэг үлдэгдлийг бас байнга харж
энэ уялдаа холбоог орлого зарлагынхаа төлөвлөлтийг хийж зохицуулах шаардлагатай байгаа. Тийм учраас одоо саяхан хилдэг тэр өндөр өртөгтэй эмнэлгийн тусламж үйлчилгээ, за мөн одоо юу гэдгийг бусад хүмүүсийн хүсэж байгаа хавдрын зарим одоо үйлчилгээчд урчлан сэргийлэх үйлчилгээ. Энийг бол бид нар бүгдийг нь одоо хавтгааруулж биш, одоо зарим жил тухайн сангийнхаа орлогыг харж агаад, за одоо энэ ирэх 2 жилд бид одоо юу гэдгийг 16-аас 24 насны эмэгтэйчүүдийг одоо өмнө үзүү харт хавдрын юмд одоо урчлан сэргийлэхэд үнгүй хамруулъя ч гэдэм юм. Ийм зүйлүүдийг дор дор нь хийгээд явахаар бас ийм залтууд бол орсон байгаа. Тэгээ үнэн дээр би нэг зүйл хэлээ л да, энэ нөгөө өртөг их өндөр байдаг, карманаас их мөнгөтэй. Тэгээ бид бол Солонгосын эрүүл мэндийн даатгалын ингээд ажлын хэсэг яваад сулсан. Тэгэхээр энэ даатгалын хувь хэрэгцснээр бид үнэнд бас хяналт тавих их боломж гарна. Үнийг хязгаарлах. Өөрөөр хэлбэл одоо Солонгосын эрүүл мэндийн даатгалын корпорацтай эмнэлгүүд гэрээ хийдэг. Тэр бол улсынх байна уу, хувийнх байна уу хамаагүй. За бид бол ийм одоо мухар олгоо хагалгааг за ийм мөнгөөр санхүүжүүлэх боломжтой гэдэг даатгалын байгууллагын санал болгодог. Тэгэхээр байгууллагууд өөрсдөө зөвшөлтөөд гэрээ хийх юм бол иргэнээс одоо нэмэлт тийм ээ тэр мөнгнөөс нэмэлт одоо 2-3 дахин илүү үн авах тийм бол бас боломжууд бол нэлээд энэ даатгалын хуулиар хаагддаг юм байлээ. Тийм учраас гэрээ байгуулах учраас иргэдийн одоо зарим тэр хувийн эмнэлгүүд дуртай үнэ хэлээд байж гэдэг юм уу, энэ асуудлууд бол бас нэлээд цэгцэндээ орох юм боломжтой болж. Тэр эрүүл мэндийн амны судалгаа гаравал тухайлбал жилдээ эрүүл мэндийн даатгалын сангаас яг танаа салбарын хэмжээнд хэдийн хэмжээний санхүүжилт хийгдэж хэдэн яг ямар чиглэлээр зарцуулагдж байна гэсэн үг. За нийт 2013 оны байдлаар манайх салбарын 520 тэрбум улсын зардал, улсын төсөв даатгал нийлээс зарцуулагдж байгаа. Энийн ойролцоогоор 18% буюу 90 тэрбум даатгалын одоо их үсрээс бүрдэж байгаа. За бусад одоо зардал нь бол улсын төсвөөс явж байгаа маа. Тэгээд энэ хүрээнд бол төрөн одонтой хэвшин хэлсэн 6-7 төрлийн тусламж үйлчилгээг эмнэлгүүд маань иргэдэд даатгуулагчтай үзүүлээд явж байгаа. Тэгээд энэний үр дүнд бол даатгалаа санхүүжилт аваад явж байгаа. А яг одоогөр бол аль аль шатны эмнэлгүүд дээр ихэд даатгалын сангаас санхүүжиж байгаа гэсэн үг үү? Одоо өрхөө эмнэлгүүд тухайлбал анхны шатны энэ тусламж үйлчилгээнд дээр зайлшгүй одоо эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжилт хэрэгтэй байна гэдэг асуудлыг зарим төлөөлөл хөндлөлд. Одоогоор бол ер нь бол 2-3 дахь шатлын эмнэлэг гэж бид ярьдаг тийм аймаг дүүргийн нэгдсэн эмнэлэг, аман одоо төв эмнэлэг, төрөлцсөн нарийн мэргэжлийн эмнэлгүүд маань, аман хувийн эмнэлгүүд маань аршин суурилууд даатгалаа санхүүжиж байгаа. Ер нь бол энэ даатгалын хувь дээр ажиллаж хаад өрхийн эрүүл мэндийн төвөөр үзүүлдэг. Ер нь бол судалгаагаар өрхийн эрүүл мэндийн төвдөр үйлчлүүлж байгаа иргэдийн ер нь 60% нь тэнд одоо хэрэгцээтэй шаардлагатай үйлчлэгийг авахгүй байна гэсэн тийм судалгаа гарсан л да. Тэгэхдээ тийм учраас бид нэр зайлшгүй өрхийн эрүүл мэндийн төвөөр үзүүлж байгаа үйлчлэгийнхаа хүрээг өргөтгөх шаардлагатай байна. Тухайлбал тэр сэргээн засах, өдрийн эмчилгээ, гэрийн үзлэг эдгээрийг бол оруулж өрхийнхаа эрүүл мэндийн төвийн үйлчлэгийг үзүүлье гэж байгаа. Энийгээ санхүүжүүлэхийн тулд их ус өр нь бол ерөнхийдөө нэг шийдэл нь даатгал байж болох юма гэдэг байдлаар. Тухайлбал хуулийн төслүүдээр бол одоо анхны шатны эмнэлэг дээр өрхийн эмнэлэг дээр санхүүжилт хийх боломжтой тусгасан. Зарим нэг төрлийн тусламж үйлчилгээг одоо даатгалын одоо санхүүжилт руу шилжүүлэх гэсэн зүгээр одоогор бол ярилцж байна. Ер нь явандаа бол бид нар түрүүн манай мэндсайхан доктор хэлсэн цахим карт буюу даатгалын өөрийнх нь эмчилгээ үйлчилгээг сонгох хэрэг, эмчилгээ үйлчилгээний чанар тавих даатгалын өөрийнх нь хяналт гэж юм байгаа. Энлгүү жоохон төлхөө явж өгөө. Тэгээд тэр эзэнгүү гэгдээд байгаа тэр мөнгө, тэр эзэнгүү гэгдээд байгаа тэр хариуцлага гэдэг юм эзэнтэй болгох гэдэг байхгүй гол юм. Өнөөдөр одоо ингээд эмчлэгчдийн чанар сайжрахгүй байгаа тухай яриад ингээд эмнэлгийнхэнтэй очиж ярих, манай эмнэлгийнхэн санхүүжилт байхгүй байна, даатгалын санхүүжилт өрөхгүй байна, эргэцэн одоо болон тогтолцоо болохгүй байна гэд ийм ярьж байгаа. Даатгуулагч нар очиад ярихаар мөнгө төлөөлөхийн тэгсэн мөртлөөс над хангалттай үйлчлэг үзүүлэхгүй байна гэд яг төлж байгаа мөнгө бас хангалттай төлбөр мөн үү шүүгээд судлаад үзэхээр бас хангалттай төлбөр биш байгаа. Жишээ нь одоо сарын 670 төгрөг төлөөд жилдээ 8000 орчим төгрөний даатгалын эрүүл мэндийн даатгал төлчихөд тэгээд тэр чинь зүгээр л яг наацхан анхны нэг тусламжийн мөнгө үнэнд хүрэхтэй бүтэл мөнгө байхгүй. Тэгээд яг ийм байдлаараа тэгээд энэ орлого төлрүүлэлт эргээд зарлах хоёрын харьцаа дэндүү шодрог ус байгаа маа. Нэгдүгээр, хоёрдугаар төрөн манай нэг хамгийн гүшээсэн 11 оны судалгаагаар
санжи нийт одоо имлгийн салбарт санхүүжилт нийт санхүүжилтийн 51% даатгуулагчтай КАМАЗ гаргасан баг. А тэгээд үлдсэн 49%-ийн 75% төр санхүүжүүлсэн 25% даатгалын санхүүжилтээ санхүүжүүлсэн юм судалгаа дүн байдаг. Тэгэхээр 51% гэдэг нь даатгуулагчтай бол энэ бол арай дэндүү нүсэр ачаа байхгүй. Энэ бол өнөөдөр манай шиг юм одоо ядуу буруу хаос орны үед бол ядуурлын бас нэг их үндэс нь энд байгаа. Өнөөдөр жишээ нь байраа барьцаан тавиад одоо шинэ нөгөө Тайландын дээр Бумранград баха тий. Тэгээд Сөүлч үед юм уу, Бээжинч үед юм уу. За тэгээд гадаад айл нэг улс орнолоо хүн явж байгаа хур аргаа бараа тий. Одоо тийшэл явахгүй бол миний өвчин идэхгүй байна. Гээд өөрөө ч юм уус хин нэг одоо идэх юм тулд. Тэгээд ирээд тэр байрныхаа мөнгө төлч чадахгүй шүү. Тэгээд тэр байр нь тэр жигтэй хураагддаг юм уус хин нэгний өмч болоод шилжээ явдаг. Тэгээд тэр хүн байргүй болчихдог. Энд чи ядуурлын нэг үндэс шүү. Ийм иргэд маш олноор байна. Тэгэхээр өнөөдөр энэ эрүүл мэндийн салбарын менежментийн яралтыг өөрчилж, эрүүл мэндийн даатгалын тогтолцоо яралтаа өөрчлөх, а энэ орлого шимтгэлийн асуудлыг зөв зохистой тогтоох энэ хуурагдсан орчнуудаа бид нар яралтаа хийхгүй. Би одоо өнөөдөр олон төрөйг шийдэрлэл бол байнга хэлтгэлтэй. Өөрөө би энэ хууль санаачлагч учраас бас хамаагүй оролцоод байж болдгоо. Тэгээ танаа ажлын хэсэг хурдлаачээ гэж би одоо нэг юм болон гişээд. Тэгээ одоо хуралдаад өгөөч таар алийн хуулийн урд хилцүүлд оруулаад өгөөч гэд ингээл шаардал явж байгаа. Гэхдээ эднэрийн хувьд бол бас нэг талдаа буруу биш. Юу гэхээр түр одон дээр гişээд хэлсэн шít судлах юм их байна. Энэ хууль чинь түүхий төрөн гарчих юм бол дахиад нөгөө эрсдэл үүсэн, дахиад сөрөг үр дагавар дагуулна. Тэгм учраас эднэрийн одоо бас ажиллаад байгаа бол бас 100% буруудах чадахгүй байна тий. За нэгдүгээр даатгалын сангийн орлого бүрдүүлэх бол өөр одоо ямар их үсрээр санхүүжүүлэх үү гэдэг бас энэ тогтолцоог бас өөрчлөх хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ хуулиар бол бас манай эрүүл мэндийн даатгалын үүд нь одоо 76-ын даатгал байж байгаа шүү дээ. А тэрнээс гадна яг энэ хуулиар зохицуулагдсан шинээр үүсэх юм бол бас сайн дурын даатгал байж байгаа тийм ээ. Одоо иргэн өөрөө мөнгөө төлөөд тэг өндөр үнэтэй эмчилгээ анчлагын хамрагдвал тэр сайн дурын даатгалаар нь даатгалд нь хамруулах энэ болцоог нь бас нээж өгч болох гэсэн. Тэгэхээр үндсэндээ түрүүн манай эрүүл мэндийн яамны ажилтан хэлж байгаа шүү дээ. Газрын дарга хэлж байгаа нийт эрүүл мэндийн зардлын одоо салбарын зардал 520 тэрбум төгрөгийн дөнгөж тийм ээ 100 орчим тэрбум төгрөгийг эрүүл мэндийн даатгалаас санхүүжүүлж байгаа гэж байна. Тэгэхээр нэгдүгээр тоо төр одоо тэр хавтгаарсан энэ даатгалд хамруулдаг энэ тогтолцооноос нэгдүгээрт эрэг чарах хэрэгтэй байх энэ тогтолцоогоо. За хоёрдугаарт бол яг зорилттой бүлгүүд яг хиний эрүүл мэндийн даатгалыг төр дарах хэрэгтэй юм бэ гэсэн энэ юмнуудыг тодорхойлох нь туудын чухал та. Тэгээд эргэл яг ийм тодорхой чиглэлээр бол тодорхой бүлгийнх нь одоо дэмжиж гэдэг агуулгаар тусч яах гэсэн үг. Ер нь бол тэр агуулга нь байгаа. Тэр бол Аз Зөвшөөрлийн банк, Эрхэм банкны хамтаа бид ярилцаад яг энэ чиглэл рүү одоо жишээ нь энэ төс төлбөрүүдийг чиглүүлж байгаа л та. Одоо хуучин бол нийгмийн даатгалын тусна авч үзээд нийгмийн хадам зөвшөөрлийн тусна авч үзээд гэдэг болсон юм. Одоо энэ хоёрыг нэгтгэхэд энэ дата баазыг нэг болгоё. Тэгмэ. Шин өрхийн гишүүн иргэний тэр одоо орлого амжиргааны чадвар төвшин тийм ээ. Тэр юмыг нэг болгоё. Судлааг нэг болгоё. Тэгээд тэр дотроо яг тэр зорилттой бүлэг буюу одоо жишээ нь тэр үнэхээр нийгмийн халамж зөвшөөрлөхөд зайлшгүй шаардлагатай тэр хэсэгт нь болохоор төр эрүүл мэндийн даатгал хариуцдаг. А хөдөлмөрийн чадвартай хөдөлмөрийн насны иргэд нь болохоор өөрсдөө тэр эрүүл мэндийн даатгалыг шимтгэлээ төлдөг. Энэ тогтолцоо руу явахгүй бол өнөөдөр зүгээр насны ангилаар юм уу эсвэл нэг ямар нийгмийн бүлгээр нь тийм ээ ингээд нэг санхүүжүүлдэг юм лөө явчихаар эн чинь өөрө тэгш ус болчиход байгаа хөөе яг үнэндээ. Манай имлгийн байгууллагууд бол ингэж үзэж байна. Одоо яг өнөөдрийн нөхцөл байдлыг үйлчлүүлэгчтэй хэдэн хувь нь одоо үнэхээр имзэг зорилттой бүлгийн хам байна ч гэдэг юм уу тодорхойлцолгоо байна. Тэгэхээр ер нь бол одоо төрүүн даатгалын хилцүүлэг өнгөрсөн 7 оногт болоход хилжсэн. Юу гэхээр ер нь бол өнгөрсөн манай имлгийн тухайд бол өнгөрсөн 2012 оны судалгаагаар аваад үзэхээр амбулаторийн тусламж үйлчилгээ буюу онцлогооны тусламж үйлчилгээг авсан нийт иргэдийн 60% нь өндөр насны тэгээ хөгжлийн бэрхшээлтэй одоо ажилгүй гэсэн ийм иргэд байдаг. А гэтэл энэ эдгээр хүмүүсийн одоо бол даатгалыг төр хариуцдаг төрөн яриадсан 670 төгрөг. А тэгтэл бол яг одоо яг ажил одоо хийдэг тэр даатгалын одоо санд одоо яг гол мөнгөө одоо их үсрийн төвлөрүүлж байгаа хүмүүсийн бол хамрагддаг хувь нь бол хамаагүй бага байдаг. Тэгэхээр энэ дээр бол юу гэж харагдаж байна гэхээр нөгөө иргэдийн би даатгал мөнгө төлөөд өгдөг. Тэгсэн мөртлөө яг өнөөдөр нөгөө ажил хийж байгаа юм чин даатгалтаа мөнгө төлөөд өгдөг.
тэгээ яг өнөөдөр эрүүл мэндийн эрсдэлд ороод эмнэлгийн тусламж үйлчилгээ авах болохоор карманаас нь нөгөө эмраныхаа төлбөрийг төл нөгөө өндөр өртөгтэй одоо стенд зүрхэнд нь одоо стенд тавих тэр мөнгөө төлөхээр энд бол бухимдал үүсдэг. Тэгэхээр энэ төрөний яриад байгаа нөө зорилттой бүлгэр рүү даатгалаа шилжүүлэх гэдэг нь нэг талдаа хоёр талын ач холбогдолтой гэж үзэж байгаа. Юу гэхээр энэ имлэг дээр өөрөөрлөл шаардлагагүй юм одоо оншлохоор шинжилгээ ийм одоо хиймэл юм зохиомжтой юм бас нэгдүгээр үүсэхгүй. Ягаад гэхээр одоо тэр 30 мянган төгрөний оншлогоо сар болгоо хийдэг гэж ярьж байгаа. Тэр тэрэн дээр ч юм бол одоо жишээл юу гэхээр сар болгоо ирж хийлгэх тийм одоо жишээлбэл бүр хандлага тогтцсон маш. Гэтэл энэ хүний эрүүл мэндийн төсөлмж үйлчилгээ гэдэг чинь сар болгоо ирээд шинжилгээ хийлгээд гэдэг зүйлш хүний яг одоо эрүүл мэндийн эрсдэлд орсон үед л очиж хийлгэн эсвэл урчин сэргийлэх үзлэг. Тэгэхээр энэ дээр бол яг зорилттой бүлгэрүүн чиглүүлүүд нөгөө талдаа эрүүл мэндийн байгууллага үүсэт байгаа тэр хиймэл зохиомжтой хүлээгдэл чирэгдэл бас арилах бас хөшүүрэг болчихох байх гэж байна. Тийм л дээ, ер нь тэр халамжилдаг юмнаас их бол юмыг татгалцах хэрэгтэй л дээ. Ягаад энэ улсууд үр хөөхтийн хийгээнд хийж болдгүй төрөн бий бас хэлсэн. Тэр суур даатгалтаас оногдож байгаа юм бол тэр картанд байна. Тэн дээрээс хүн болгон ямар хэмжээгээр хийснээр шалтгаалаад магадгүй тусламжийн хүрээ өргөчхөөр ийм байдалтай байж байна. Эрүүл мэндийн тусламж одоо эмнэлэгт очдгоо өвддгөө улс тэрнийг эрүүлжүүлэх арга хэмжээнд фитнес ч байдаг юм, усан спорт ч байдаг юм, юу вэ? Энд энэ тодорхой хувийг зарцуулд. Магадгүй тэр 30 мянган жилчээд байгаа юм чинь зүгээр тэнд байгаад хүн өөрөө би шаардлагатай дуу хийдэн шүү дээ. Одоо бол тэр 30 мянган юм чинь одоо энэ төрийн улсууд энэ улсууд чинь сар болгон зүгээр шээсэн бариад шүү. Ямар ч юм байхгүй. Ягагт нэг бол хийдгэд гэсэн чинь энэ хийлэг чиг л энд бол утгагүй болж байгаа байхгүй. Тэг хэрэгцээ нэр. Тэгэхээр тухайн хүнд нь эрхийг нөхчөөд таньч мөнгө яваа улсын ч мөнгө яваа за ийм байна шүү. Ийм ийм юм төрн ийм юм да та энэ дээр нэм нэмэх ёстой гэдэг юм ин тов тодорхой болгоод өгчүүд өө би энэ сар болгоо юу гэж хэлсэн жилгээд үгүй. Өнгөрсөн сар хийдэгсэн юм чинь тийм ээ. Өвдөл хэлгэн шүү. Ийм байдлаар л энэ мөн өөрөө даатгалын байгууллагын чадвах тэр юу талбартаа асуул. Энэ бол болчих байх л да нэлээ. Хэрэгтэй гэхдээ энэ бол тэгэхээр гол нь одоо өнөөдрийн бас энэ эрүүл мэндийн даатгалын хуулийн шинжилгээ хүрээнд хөндөгдөж байгаа нэг гол асуудал. Ерөөсөө энэ цаашдаа энэ эрүүл мэндийн даатгалын тогтолцооны удирдлаг зохион байгуулалт нь ямар байх юм? Толгойд нь хамгийн одоо гол нөлөөтэй байгууллага нь хаанах байх юм? Эрүүл мэндийн яамныхаа харьяанд эрүүл мэндийн даатгалын газар байх юм уу? Эсвэл нийгмийн хамгааллын чиглэлийн яам дээрээ байх уу? За нэг үл ерөөсөө засгийн газраас хараатс үндэсний зөвлөл байх уу гэдээ маш олон асуудлууд банк маргаантай яригдчих иржсэн. Өнөөдрийн гол яригдж байгаа төслийн хүрээний хувилбар бол аль цэг дээрээ илүү асуудлыг бодлого барих хэрэгтэй гэж үзэж байна гэсэн үг байна. Тэгэхээр яг хоёрт эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл байх нь өөрөө илүү оновчтой. Шууд их хурлаас байгуулагддаг тэгээд тухайн нийгмийн асуудлаар өтсөн банк оронд тайлангаа гүйцэтгэлээ гаргаж танилцуулдаг. Ингээд явдаг. Нэг талаа нөгөө талааг бол өнөөдөр зөв нийгмийн даатгалын ерөнхий газрын бүтцийн үед бол тэр гүйцэтгэх ажил бол өнөөдөр ямар нэгэн байдлаар дахиж шинэ агентлаг байгуулад шинэ бүтцийг олгох шаардлага бол байхгүй. Энд ч нийцүүлэх гэж бид нар зориуд эрүүл мэндийн даатгалын газрыг нийгмийн даатгалын ерөнхий газрын дэргэдэх газар болгож сая бүтэц зохион байгуулалтыг хийсэн. Энэ хуйлдаа нийцүүлэх гэж. Тэгэхээр энэ гүйцэтгэлийн ажил бол тэргээр явна. Удирдлаг бодлогын төвшөнд бол бид талаас эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл байх нь зүйтэй юм аа. Зөв эрүүл мэндийн яам маань бас энэ даатгалыг өөрийнхөө харьяанд байх ёстой зарим нэг хүмүүс ярьдээ. Би бол нэг л зүйл дээр санал зовдөг л дээ. Тэрний үгээр бүтээгдэхүүн үйлдвэрлэгчэд өөрөө тэрийг худалдаж авдаг одоо тийм зах зээлийн зохицуулалт гэж байдаг болохгүй. Тэнд чанарын болоод хяналтын ямар ч систем үйлчлэхгүй шүү дээ. Нэг талдаа нөгөө талдаа хамаагүй зөв манай нийгмийн хамгааллын яамны харьяанд байлахгүй гэж бол гүйцэтгэлийн манайх тэр хийдэг нийгмийн даатгалын газар маань хийн. Бодлого тэр шийдвэрийн бол тэр эрүүл мэндийн даатгалын бие даасан үндэсний зөвлөл нь гаргаад тэрний тэр засгийн газар хэрэгжүүлэгч агентлагын хувьд тэр нийгмийн даатгалын ерөнхий газар нь хэрэгжүүлээд явдаг. Ийм л тогтолцоор орох юм бол одоогор байгаа манай одоо орчин нөхцөлд бол энэ илүү нийлэмжтэй. Тэгвэл яванда цаг хугацааны үед эрүүл мэндийн одоо тэр сүлжээ одоо тийм гүйцэтгэл тэр одоо юу гэдэг тэр зүйлийг яванда бие даалгаад бэр иж өрн бүх төвчөнд мэд алах боломжийг үрдүүлж болох байх л та. За ажил олгогч байгууллага тухайлбал одоо энэ олон талын оролцоог хангасан энэ зөвшөлтслийн механизм бий бол болцоо байна. Бид нар бол энэ хуулийн төсөл туссан энэ хуулиудыг бол нийт төлхөө дэмжиж байгаа. Өөрөлдгийн бол улсын хурлаас байгуулагдсан
бидэ сахарат үшүнцэй зүүдэл, гурван талын төлөвлөлтөд энэ зүйл нь бол одоо бодлого чиглэл үйлдвэрлэлээр авал явах юм. А зөв яг энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэх ёстой байгууллага нь бол одоо бие даасан байх уу байхгүй гэдгийг бас эдийн засгийн талаас нь тооцч үзэж байгаа шийдэгстэй гэж бодож байгаа байхгүй юу. Яг эрүүл мэндийн даатгалын сан өнөөдрийнхөө маягаар зөвхөн даатгуулагчдын төлбөрөөс бүрдсэн ийм нэг 100 гаруйхан төрмийг эргүүлдэг энийг захирддаг сан байх юм бол бие даасан бүр улсын хэмжээний агент байгууллагад одоо дэмий юм уу? Одоо яг энэ ерөнхий газрын дэргэдэх биеийн даатгалын эрүүл мэндийн даатгалын газар чинь ер нь ажилчид илүү оновчтой биш үү гэсэн ийм хуйлуудаар бид нар байгаа юм. Зүгээр төсвийн хөрөнгө орж ирээд нэлийн томсгосон хэлбэрт болсны дараа бол одоо бие даасан бүр одоо үнсээ зүйлээс томилогддог газар байх ч юм уу, энэ төр гэдэг л асуудал дараа нь шийдэгдэх асуудал болов гэсэн ийм бодолтой байгаа да. А эрүүл мэндийн яам юу? За өнгөрсөн хугацаанд бол яг энэ засаглалын асуудал байгуулга маань хаана харьяалагдах вэ гэдэг дээр тийм маргаантай байсан учраас энэ маань бас энэ тогтолцооны шинжилгээ хийхэд бас сад болж исэн л доо. Гэхдээ яг энэ засгийн газрын үед бол бид нэр хоёр ям мөн бусад одоо энэ даатгалын харилцаанд оролцож байгаа талууд маань нэлээд тийм ойлголцож зөвшөөрч ажиллаж байна. Тэгээд энэ зөвшөөрсөд ерөнхийдөө бол эрүүл мэндийн даатгалын тогтолцоо маань шийдвэр гаргадаг байгууллага маань одоо бие даасан байх хэвээр үндэсний зөвлөл маань удирдах дээд байгуулах хэвээр гэдэг дээр бол аль аль талууд маань энэ хүлэмжширж байгаа. А зүгээр яг шийдвэрийг одоо биелүүлдэг гүйцэтгэх байгууллага маань ямар статустай байх вэ? Тэр одоо удирдах дээд байгууллагын ирсэн шийдвэрийг одоо хамтаараа гаргасан хамтын шийдвэр гаргасан тэр шийдвэрийг биелүүлэх чадамж өхий тэр байгууллагын статус ямар байх вэ гэдэг дээр бол яамд бол байр суурь бас төрөөтэй асуудал байгаа. Тухайлбал манай яамд нэг л бид одоо бие даална гэж авч үзэж байгаа бол энд удаа бол бид нэр нэг яамны харьяа биш бас нэг энэ дундын хөвлөртагаар энэ бие даасан асуудал байгуулгын асуулыг авч үзэх шаардлагатай гэж үзэж байгаа. Ажлын сангийн шүүд бол байр суурь нэг байгаа юу? За энэ тамгалаг шүү. Таарч. Тэгэхээр бас өмнөх засгийн газар энэ хуулийг өргөн барьж исэн үе за мөн Эрдэнэ гишүүн, Гамбатар гишүүн хууль өргөн барьж байхад бас гишүүдийн тэр асуусан асуулт санал дүгнэлттэй бас танилцсан. Тэгэхээр энд бол бүгд бол бие даасан ийм байгууллага одоо байхын зүйтэй ингээ үндэсний зөвлөлтэй үндэсний зөвлөл нь одоо улсын хурлд ажиллаад тайлгнадаг ийм бүтц байхын зүйтэй гэж одоо дийлэнх гишүүд үзсэн байдаг. Тийм учраас бид одоо хууль санаачлагчийн зүгээс орж ирсэн энэ хувилбарыг нь бол ажлын хэсэг бол бас дэмжиж байгаа. Тэгэхээр би бас нэг зүйлийг хэлмээр байна л да. Энэ өнөөдөр манай эрүүл мэндийн салбар яагаад ийм одоо өрсөлдөх чадвар муутай байгаа юм бэ гэхээр ерөөсөө төр бүх юмд нь оролцоод явчихсан байна. Өөрөөр бол төр өө би ийм ийм тусламж үйлчилгээг төр даанаа. Тэгээ хавдрыг 100% төр даан, төрхийг 100% төр даан ч гэдэм ингээ бүгдийн төр даан гэж амлалцсан. Аа тэгээд дээрэс нь эмэлгүүдэд одоо төсөөс маш их санхүүжилт өгчдөг. Тэгээ энэ нь эргээд нөгөө хувийн эмэлгүүд би болох одоо үндэс суурийг бол их боомлж исэн. Тийм өрсөлдөөнийг би болохгүй. Тийм учраас хүмүүс бол одоо эрүүл мэндэ маш үндсэнтэй гэж үзэж байгаа учраас хүмүүс дандаа гадаадад 40-40 сая доллар зараад ингээ явж байгаа. Тийм учраас бид бол энэ төрийн одоо хоосон амлалт, төрийн одоо хийдэг энэ популизм энэ бүх зүйлээс бол бас ангид байлгахын тулд энэ үндэсний зөвлөлд нь энэ даатгуулагчдын эрх ашгийг хамгаалсан төлөөлөл бол их хүчтэй дуу хоолойтой бас байх хэвээр. Бусад орнд бол эдгэр бол маш их одоо төрөмс байгууллагуудын нэгдэл эдгэр бол энэ даатгуулагчдын эрх ашгийг маш хамгаалж байдаг. Жишээлхэд би бол бас нэг заалтыг нэмж оруулъя гэдээ бас хувь санаачлагчтай зөвлөж байгаа. Өөрөөр бол сонгуулийн жил өмнөх 6 сард бол ямар нэгэн одоо том компанит ажлыг бол зохион байгуулахыг одоо сангаас одоо зохион байгуулахыг би бол хориглоё гэж бодож байгаа. Тэгэхээр сая улсын хурлын сонгуулийн өмнө ерөнхий сайд ивэлдор гэл шийдвэр гаргаад 17 тэрбум төгрөгийг 18 тэрбум төгрөгийг зүгээр л хүүхдийн үзлэгтгээ зарцуулсан. Тэр бол ямар ч үр дүн өгөөгүй. Тэгэхээр 18 тэрбум төгрөг зүгээр л бидний төлсөн карманаас гараа авчиじゃа. Тийм учраас энэ альва сонгуулийн жил бол энэ асуудлыг бол бүр хаах хэрэгтэй гэдэг юм залт. Гавийн даатгалын тогтолцоог энэ бид нар бусад одоо өндөр хөгжилтэй орнуудын энэ бичгэлүүд явж байгаа шүү дээ. Тийм учраас бол эрүүл мэндийн даатгалын энэ санг бол бие даалгах одоо энэ чиглэлэн зүйтэй л гэсэн юм байр суртай байж байгаа гэж байна. Та баярлалаа. Эрхэмлэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын медиа агентлаг парламентын хэлцүүлэг нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр иргэний эрүүл мэндийн даатгалын тогтолцоотой холбогдсон иргэцэн шинжилгээг цаашдаа яаж хийх шаардлагатай вэ гэдэг тухай асуудлаар зарим төлөөллийн байр суурийг үзэж тавханд хүргэлээ. За нэвтрүүлэгт улсын хурал, засгийн газар, эрүүл мэндийн яам болон эрүүл мэндийн зарим байгууллага, ажил олгогчдын эзэдэм байгууллагын төлөөлөл оролцлоо. За парламентийн хувьд цаашдаа тухайн хуулийн төслийг хэлцэх зэрэг асуудлыг холбогдох бүтцийн байгууллагуудаараа дамжуулан хэлцэж байж эцсийн шийдвэрийг гаргах юм а. Үзэгч та бүхэнд баярлалаа.